За иргэдээс ирсэн гомдол мэдээллийн дагуу дараах сурвалжлагыг бэлтгэн хөрөгээр хэрлэн хороолын урд байрлах за дарын их тавр орон сууцны гадна хөрлцөн ирсэн байна. Дотор орж зураг авах гэсэн боловч хаалхан түгжээтэй энд ямар нэгэн эзэн байхгүй. За байрлахын явц нэг давхрын одоо каркас нь угсрагдсан. За бусдаар бол хийсэн зүйл байхгүй байгаа юм байна. За иргэдийн хэлж байгаагаар урьдчилгаа 100% болон за мөн урьдчилгаа 10-20% өгсөн нэлээд хідэн иргэд байгаа гэсэн мэдээллийг өгч байна. 2018 оны 4-р улиралд ашиглалтанд орно хэмээн иргэдэд мэдээллийг хүргэж байсан бол 2019 оны өнөөдөр бол 2-р улирал төгсөж байна. Ийм учраас өнөөдрийн байдлаар ямар нэгэн ажил хийгдсэнгүй иргэд хохирсоор байгаа юм а. Чингис хотод шишлээ даран барилга байгууламж хорооллууд баригдаж дүүнд амьдрах хүсэлтэй гэр бүлүүд цөөнгүй байгаа. Гэтэл иргэдийн хүсэл сонирхол хэрэгцээ шаардлага тулгуурлан хэрлэн хороолын урд баригдаж эхлээд байсан дарих таавар гих уг орон сууцны барилгын ажил одоогор гацсан байдалтай байгаа нь харагдаж байна. Угта бол 2018 оны 4-р улиралда багтаан ашиглалтанд орно гэж хэлээд хэд хэдэн иргэдээс байрны төлбөрийг 100% болон 10-40% урьдчилгаа авсан байна. Үүнийг тодруулбал 37 сая төгрөг төлсөн 1 иргэн, 46 сая төгрөг төлсөн 2 иргэн, 27 сая төгрөг төлсөн 3 иргэн нийт одоогийн байдлаар 210 сая төгрөг төлсөн байдалтай байна. Үүнээс өөр иргэд хохирсон байхыг үгүйсэхгүй юм. Төлбөрөө төлсөн эдгээр иргэд нэг жилийн нүрийг гүзэж удаан хүлээсний эзэст итгэл алдарч бодит мэдээллийг олонд дэлгэж байна. Тэгээд ажлын өнгөрсөн оны 5 сарын ихээр 100% төлбөрөө өгөөд тэгээд одоо болсон ингэж ямар ч одоо юу байхгүй. Одоо бол өөрөө үл хэлтэ бол ямар ч энэ ажлын үнээр эзэлж чадхаа болсон. Ингээд мөнгө чи буцааж өгнө гэдэг одоо бүр 2-3 хоног хийж өгнө. Маргааш хийж сархан хүлээж 7 хоног хийж гэсээр одоо ингэж сүүлдээ уцаа ахгүй. Ингээд ийм байдал төрчихөд байгаа юм гэх юм. Хэдэн сая төгрөг та өгсөн? Хэдэн өрөө байр захиалсан гэсэн үг вэ? Яг миний хувьд 40 гэсэн 80,000 Танд хэлэхдээ тэгээд хизээ ашиглалтанд орно гэж хэлээд гэрээ контракт байгуулсан уу та? Гэрээ байгуулсан. Юу яасан? Аа бүгд контракт аруулчихсан. Тэгээд рүү дээр чи одоо Facebook дараа тэр хайг уу байгаад зарах яах вэ? Тус компани нь барилга барих зөвшөөрлөө газрын харилцаа барилга байгуулалтын газраас 2018 оны 5-р сард авсан ба газрын хувьд сандаг хорол гэдэг хүнээс нар мандах гэсэн хүнд шилжсэн мэдээллийг бид газрын харилцаа барилга байгуулалтын газраас авсан юм. Уг газар өмчлөх хэрэгтэй 1050 метр квадрат газар бөгөөд сандаг хорол гэдэг хүн уг барилга барих гэж би хүний аав нь бөгөөд охин нь нөхөө нэр дээрээ шилжүүлэн авсан байна. Захиалагч иргэдийн мөнгөөр нь барилгын суурь болон нэг давхрын каркасыг эхлүүлээд орхисон байдалтай байгаа бол иргэдийн мэдээлж буйгаар хөрөнгө оруулагч компани олдоогүй байж барилга эхлүүлсэн. Бидний мөнгөөр эхний ажил хийсэн гэдгийг гэрчилж байна. Уг барилгыг эхлүүлсэн нар мандах гэгч иргэнтэй төлбөрөө төлсөн иргэд холбогдох гэсэн боловч утсаа авдаггүй мэдээлэл өгдөггүй байна. Иргэд арга ядсандаа сошиалд зурагтай нийтлснээр дараа холбогдож нэр төрд халдлаа. Өгдөг газар өг барилга барих боломжгүй болсон гэх мэт зүйлийг ярьжээ. Төрийн байгууллага болох газрын харилцаа барилга хот байгуулалтын газар, мэрэгжлийн хяналтын газар зэрэг байгууллагын зүгээс хувийн хөрөнгө оруулалтаар баригдаж байгаа энэ мэт барилгад хөндлөнгийн хяналт тавих шаардлага хуульзын үндэс байхгүй гэдгийг хэлж байна. Харин газрыг өөрөөр ашиглах стандартын дагуу барихгүй байх норм стандарт зөрчсөн хөдөлмөрийн аюулгүй байдал зэрэг асуудлаар л зөвхөн хяналт тавих үүрэгтэй гэдгийг холбогдох албаны хүн хэлж байлаа. Нарамандах иргэний хувьд Улаанбаатар хотын Баянзүрх дүүргийн харьяа иргэн бөгөөд хохирсон иргэн шүүхэд өгсөн ч тодорхой шийдэлд хүрээгүй байна. Одоо хохирсон эдгээр иргэд нэгдэж нийлж хуулийн байгууллагаар шийдвэрлэх болно гэдгээ хатуу хэлж байна.